Жажа. Манай цэцэрлэгийн нэг охин надад их таалагддیں۔ Өдрийн унтлагын үеэр үнсгэсэн чинь тэр хол унтчихсэн. Тэгэхээр яасан минийхөө? <laughs> Би налимц. Миний өгшөө, чи илүүдэлж ингэж яахан ч гэсэн хаял даа. Энэ чи илүүдэл биш. Запас чинь. За. Эмэгтэй хүн өдөр толиныхоо урд Яаралтай турах хэрэгтэй байна. Харин шөнө хөргөгчнийхөө урд. Яа. Намайг байгаагаар минь л хайрлаг.